За, сайн байцгаана уу? Уран байна. Тэнцвэрийг оролцогч Цэлмэг байна. За, сайн байцгаана уу? Мичи байна. Хасаа. Бит хоёр. Look TV-гийн special content-д хүрэлцэн ирсэн байна. Тэгээд эхэлцгээе. За, Цэлмэг. За, энэ бол аюул тарьж магадгүй. Чи яг юу хайж исэн бэ сая? Тэгээ нэг Хайр хайсан болоо? гурван хүндээ дурлцсан хүн хайж исэн болоо. гэдэг жоохон ингэс хийгээд тэгээ. Мэдмэдэд бүр аим. Би бүр энэ үсээ бүр амар буржилгацсан байгаа нэг нь дуулна. Тийм. Үу. Эхний ангиад ихтэй үзэх айгу амарсан. Хэцүүсэн үү? Аа, хизээ цамцны ер нь эхний гурван товчийг өөрөө ер нь товчдгоо юу? Одоо төвчсөн бас та. Тэнгисийн ирэг дээр иж байгаа. Ер нь л эхний 2 3 товчил ер нь л байнга л онгорхой л идэм байна да. Чи бол яг хайр л хайсан л та, тий? Хайргүйс шүү дээ. Хичээж байна. Нийцэд одоо баярлдаг. Аа, тий, баярлалаа шүү дээ. Тий. Олон масктай хүн юм шиг үлээ, ер нь яг масктай. Bad boy energy мэдэрч тийм. Тэг bad boy нэр чинь мэдрэгдэж байна уу? Мэдрэгдэж байна. Би тэр хардаа, тэр дотор өмсцэн хар юуг нь хардаа. Тэр гоё юм шүү дээ. Гоё юм өмссөн бааз. Шууд ингээд яаж шүү дээ. Нүд шууд тийш чи ингээд ороод. Битээр нэрээ бас нэг жимд явдаг болчихсон шүү дээ. Тий. Адилхан кинг гэж. Аа. Эфирийн царай нас чулуу. Бүрдэн зөвхөн нэг аргаар найр гэхгүйгээр олон төрлийн аргаар тоо номын толгойн Тэс тоочлаа. Тэссэн. Нэг тухайн юу ч сайтайгаа тавьж болох. Тухайн нэг аргаар найрахгүй нилээд аргатай гэж юу ч юу. Эмэгтэй хүн болгон өөртөө ялгаатай, тийм давтагдшгүй байдалтай гэдгийг л хэлж байгаа байхгүй. Эмэгтэй хүн бол өөртөө гэсэн үзэсгэлэн гоотой гэдэг утгаар. Тэрийг тэгэж яг тайлбарлаж хэлэхгүй бол энэ бас өөр ойлгох юм шүү. Тенс чинь шүү дээ бас. Оо, тийм шүү. Нэг хараагүй. Юм болохоор шууд хөтлөөл, шууд үйлдэл хийдэг юм. Яа, ямар лаг юм Шууд бэ? хөтлөөл үйлдэл хийдэг ээ. За. Яач эхний дугаараа бол бадсан юм аа, ялтчгүй тэгээд. жоохон red flag-тай хүн. Red flag юм шүү дээ. Яваш тэгээд улаан туга барьцсан. Ми чи юу minion зурсан бэ гэсэн шүү дээ. Тэгээ яг ингэ харсан чи нэрээ л minion байгаа. Уг нь далаа ирэг юм уу? Уг нь далаа хэрэг, тэгс хэрэг. Адил явдал чинь байж болох уу? Ер нь миний амир гэж өрөндөг. Бас харъя. Үгүй яах вэ? Бэж дэ сэний юун дээр левчггүйсэн үү, энэ дээр левчгүйсэн үү? Байна. Ойлгохгүй. Одоо ойлгож байгаа. Одоо энэ дугаард гарснаас өөрөө toxic гэдэг ойлгож байгаа. Энэ тухай та дэлгэрэнгүй яриач бидэнд, бид нэг сонирхолтой. Гэтэ би яг энэ дээр яг арай өөрөөр орж Хэсэг дээр арай өөрөөр орж ирэх гэж бодсон, ингээд ялч хүү залуучууд угаасаа нэг амар юм кулэ барьж тийхгүй орж ирээдсэн шүү дээ. Тэ төгсөө үед хасаа өдр ч юм уу, тэ ингээд би л нэг cool залуу гэсэн шиг. Би бол сандарч өгөх гэжсэн бүр үнэхээр. Чи бүр орохоос өмнө "Хөө" гэж мэгж өөрийгөө Аа, бүр яг тэгэл яг ингээд амар сандарсандаа яг тэнэг тэнэг юм хийгээл яадсан юм. Хэцүү юм тий. Гэтэ өөрийгөө зөхөөс эйгүй байгаас Юу тэ. байна уу? Хэцүү байна уу? Одоо ч хэцүү. Зөндөө удаад орж ирсэн. Яг хэдэн удаа зурцсан юм? Нилээ. Мэдгүй, тоогоо алдсан. Бороо өндөд оролцтой баа яаж. Тэ яг дурлсан гэж юу? Би бас амар дурсан байл ч хараад л яваад чам. Гэтэ орж ирж байгаа юм. Харин тий. Аа яа. Аа. Аа, наашл гэдэг шүү дээ. Хаашаа За, энэ биш, энэ хэсгийг бол хас Яг юу? хэрэгтэй бас. Яг уу бам бам бам. За, тэр яг failed-тэй. Надад хийж байдгүй нас. Салсан байт юм аа эхний өдрөө. Хоёр дахь өдрөөс салсан байт юм аа. Баяртай хамтайсанд баярлаа. Тэгээд лхов гариг бүр Тэнгисийн эргийн дугаараа Look TV-гээс төрүүлж үзээрэй. Тэгээд бас илүү үзээрэй.